Сүүлийн 2 жилийн турш ярилцаж, зөвлөлдөж, тархиа гашилгаж, бүтээлч сэтгэхүй хэмээх ертөнц рүү давалгаалж орсноосоо хойш хамгийн сүүлд батлагдаж, бэлэн болж 5 сарын 28-ны өдөр анх цацагдаж эхэлснээсээ хойш хүмүүсийн зүрх сэтгэлд хүрч маш олон хүнд таалагдсан нэгэн дуу байдаг. 21 хоногийн дотор 680 мянган хүнд хүрсэн байсан. Энэхүү дуу бол Unitel Group-ийн Байна уу ээжээ хэмээх хөтөлбөр юм аа. Unitel Group-ийн маркетингийн албаны хамт олон Unitel Group-ийн чадварлаг залуустаа баярлалаа. Маш их баярлалаа. Тэгээд энэхүү дуугаа амьдрал үгүй сайхнараа тоглолтон дээр анх удаа дуулах гэж байна. Ингээд тайзнаа сарнайгаа өрье. Маш их баярлалаа. Хөл хүндхэн байгаа эрүүл мэндийн маш хурц шалтгаантай мөртлөөсөө үзэгч түмэн та бүхнийхээ хүндлээд хүрээд ирсэн Сарнайдаа бүгдээрээ баярлалаа. Сайн байцгаана уу? Ингээд бүгдээрээ байна уу ээжээ дуугаа хамтдаа дуулъя. Гар утасныхаа флашлайтыг бүгдээрээ асаацгаая. Хамтдаа дуулъя. Байна уу? Сайн уу ээжээ? Гүн тайзан дээр байна. Эргээ залгая. Бүгдээрээ буцаад дээшээ өргөд хамтдаа дуулъя. Энэ заалан дотор ийм цөөхөн утастай хүн байна гэж бүгдээрээ утасныхаа флашлайтыг асаая. Өшөө олон оддыг би харахыг хүсэж байна. Бүгдээрээ гэрлээ асаацгаая. Байна уу? Сайн уу ээжээ? Хүү шинэ машин авсан та харах уу? За уучлаарай да. Ажил ихтэй хэцүү л байна. Энэ баяраар амжихгүй эхнэр гадаад явсан. Хүүхдээ харна. Байна уу? Сайн уу ээжээ? Жаахан ханиад хүрсэн байсан юм аа. Явуулсан юм чинь авсан. Яах гэж ийм их ар явуулдгийг дээ ээж минь. Энэ хотод чинь бүх юм байх шүү дээ. Байна уу? Ээж сайн уу? Танаас бусад намайг таач гэх шиг гуайч гэх шиг. Та л ганц намайг жоохон хүүхэд шиг үглэх юм. Миний нөгөө ажил аваа бүтэж байгаа. Тэнгэртээ залбирч байгаарай. Тэнгис далай үзүүлнэ ээж. Дөнгөж саяхан залуухан байсан. Буцааж болохгүй цагийн тойрог эргэлдэн яран уурласнаа уурлаж байсан. Бас өдөж байсан. Урсах он цаг эргэж ирэхгүй сая л ухаарсан ч гожигжээ байна уу ээжээ. Хар хүрээ залгасан байх юм. Бүр санаа зовооч. А? Ийм хийний төлөө сүртэй штэ. Нэг таны би зүгээр үү? Байна уу? Сайн уу ээжээ? Би чинь минь хүрээсэн шүү. Мессеж үзсэн авсан биз дээ. Тайван ярилдаа ээж минь бүр яаруулчих юм аа. Таны уснаас нэг ч унахгүй штэ. Юуны үнэгүй өгдгийг тэр чинь. Байна уу? Ээж хүү байна. Танаас өөр хэнтэй хэлэх үү? Дулаахан хувцас урагдаад дууслаа. Бас гутал урагдаад дууслаа. Дарга нар надад сайн байгаа. Дараа тухтай яриа. Таныгаа мөн ч их зовоох юм та. Гарч очоод хүн болно гэж. Өчигдөрхөн залуухан байсан. Эргүүлж харах зургийн цомог хуучин цайрам дурсагнаа алдаж явсан. Бас андуурч явсан. Алслах цаг мөч дахин ирэхгүй сайн ухаарсан ч хожимжээ байна уу ээжээ. Та байхгүй. Та одоо хариулахгүй. Нэг л мэдэх тань руу залгаж юм. Дандаа эргэлтэнэ гэж савдсан юмсан. Даанч та минь холоо явжтай. За бүгд ээждээ хайртай гэдгээ хэлье. Хайртай шүү. Хайртай. Хайртай шүү. Ээждээ. Төлөөлж байсан. Урсах он цаг эргэж ирэхгүй соёл ухаарсан ч хожигджээ. Өчигдөрхөн залуухан байсан. Эргүүлж харах зургийн цомог хуучин цайран дурсагнаа. Алдаж явсан бас андуурч явсан. Алсах цаг мөч дахин ирэхгүй соёл ухаарсан ч хожигджээ. Байна уу ээжээ? Байна уу? Сайн уу ээжээ?.